Pops this. Түүх гэдэг нь өөрөө сургамж, түүх гэдэг нь өөрөө махархал, нэг талаас нь түүх гэдэг нь өөрөө ирээдүй гэдэг. Тийм учраас Монгол орны ирээдүй болсон залуучууд мөн Монголын хүмүүс өөрсдийнхээ түүхээ мэддэг байх ёстой юм учиртай байгаа. Тийм учраас энэ түүхийн музейг өнөөдөр ингэж үзүүлж байгаа явдал нь өөрөө өндөр ачаа хөлтэй зүйл юм аа гэж бодож байна. Уламжлалт хэдэн онд ямар танд орж ямар улс хүмүүс гаяа байгуулж Монгол улсын хатлаа зүтгэж байсан тэр ихтнээс илүү зураг хувцсууд нэг таалагдсан.